Ерөнхий сайдын эрдэнэ өнөөдөр ажлын байрыг дэмжихэд чиглэсэн жилийн 3% хүүтэй 2 их найд төргөний зээл олголтын явцдаа танилцсан байна. Банкнаас жилдээ 20 орчим% хүүтэй зээл авдаг иргэн бизнес эрхлэгчдэд энэ нь томоохон дэмжлэг болж байгааг хэлж байна. За гэхдээ цаашдаа цахимаар баримтаан бүрдүүлж өгөхөд анхаарах шаардлагатайг ерөнхий сайд хэлсэн юм а. Жимс худалдаалдаг иргэн жилийн 3% хүүтэй зээл авахар хаан банкны нарант тул салбарт иржээ. Өмнө нь тэрээр банкнаас жилдээ 19% хүүтэй зээл авдаг байсан байна. Цар тахлын улмаас бизнесэнд доголдсон иргэдэд энэ нь бодиттой дэмжлэг болж байгааг хэллээ. Өнөөдөр миний хамгийн сүүлийн материалыг бүрдүүлж байгаад өнөөдөр энэ зээлийн асуудлыг шийдвэрлэсэн. Зээл авах гэж байна уу? Тий, авах гэж байгаа. Одоо шийдвэрлэж байгаа. Ойдлын аж үйлдвэрийн ийм ихгүй салбарууд бол нэлийн хүнд байх шиг байна. Тэгэхээр тэр нь болохоор залуучуудад их тусч ийн гэж би ойлгож байгаа. Гэхдээ залуучуудаа юу гэж ярьж ийн гэхээр нөөтөө төлж чадахгүй. Нөгөө татвар нь нэг стайлнтэй байж байгаа. Ажлын байрыг дэмжих зээлд хамрагдахаар 11400 зээлдэгч 1.4 их найдын зээлийн хүсэлтэд хаан банкнд ирүүлжээ. Эдгээрээс 1200 гаруй зээлдэгчийн 110 тэрбум төгрөгийн зээлийг шийдвэрлэсэн юм байна. Харин нарант тул салбар нь 30 гаруй зээлдэгчэд 1.9 тэрбумын зээл олгожээ. Банкн дээр 4-5 шалгуур байгаа. Тэрэнд ер нь одоо нийт чинь нэцэхгүй нэгдэг маргаан бас нэг их гарч штэ. Энийг одоо илүү яаж банкн дээр хөнгөвчлж болох вэ? Аа, бид нар бол одоо ингээд нөгөө зээлдэгчдийн зүгээс нэг ийм л асуудал байна л да. Иргэд 50 хүртэл сая төгрөний зээл авна. Аж ахуй нэгж 500 хүртэл сая төгрөний зээл олох нь гэнгүүт өөрийнхөө бизнесийн эргэлтээс хит том. За 50-ыг авах боломжтой байх. Заавал 50-ыг авъя л гээл хүсэт байгаа тэр асуудал нь л өөрөө жоохон төвөгтэй болоо. Тэгэхээр нөгөө угаасаа бизнесийнх нь орлого бол бизнесийнх нь эргэлт нь таахгүй болохоор зэрэг нөгөө жоохон асуудал үүсгэдэг аа. Аа бид нар дунджаар ингээд тооцоолоод үзэхэд Улаанбаатар хотын нэг иргэн үний зээлдэгчийн дунджаар бол 48 сая төгрөг, орон нутгад бол 37 сая төгрөг байж байна. Ажлын байрыг дэмжсэн жилийн 3% хүүтэй зээлийг 3 сарын хугацаанд багтаж бүрэн олгож дуусна гэдгийг сангийн сайд хэллээ. Хүртээмж мэн бол бидний тооцоолж байгаа нэг бичил бизнес эрхэлдэг, цаана ажил болгодог, ажлын байр бий болгодог нэг 15,000 иргэн. За аж ахуй нэгжийн хувьд бол нэг 4-5,000 аж ахуй нэгжтэр эдгээр зээлүүд одоо очно гэсэн ийм тооцоолт байгаа. За ингэж чадвал энэ маань бол одоо эдийн засгийн хувьд маш бодиттойгоор юм сэргэлт болгож чадна гэж харж байгаа. Засгийн газар ажлын байрыг дэмжих зээлд ганцхан шаардлага тавьж байгаа нь нөөт төлөгч байх. Ажлын байраа хадгалах, хамгаалах гэсэн зээлдэгч хэрвээ хүсвэл өмнөх өдөрт нь нөөт төлөгчөөр бүртгүүлээд зээлд хамрагдах боломжтой юм байна. Тэгвэл